чад явчих. The future simple tense. The future simple tense гэдэг нь жирийн ирээдүй цаг гэсэн үг. Tense гэдэг нь цаг, simple гэдэг нь энгийн, жирийн, future гэдэг нь ирээдүй. Өнөөдөр хичээлээр бүгдээ жирийн ирээдүй цагийн тухай ойлгож авна. За, жирийн ирээдүй цагаар ямар үйл явдал илэрхийлдэг юм бэ гэхээр ирээдүйд болох, мөн ирээдүйд давтагдах үйл явдлыг энэ цагаар илэрхийлдэг. Өөрөөр хэлбэл одоо бид нар маргааш тэгнэ, тийшээ явна, ийшээ явна. Би өнөөдрөөс эхлээд өдөр болгон би ямар нэгэн тийм юмыг хийх болно гэж ярьж байгаа тохиолдолд энэ жирийн ирээдүй цагийг ашигладаг. Жирийн ирээдүй цаг бол монгол хэлний гол орчуулга нь бол наа гэж орчуулдаг. Наа. Би өглөө 8-д босно. Манайха маргааш ирнэ. Бид нэр одоо өдөөс хойш уулзсан, тийм ээ? Орчуулга нь бол энэ. За. Жирийн ирээдүй цагийн туслах хөлөг буюу auxiliary verb. Жирийн ирээдүй цагийн туслах хөлөг нь болохоор will гэсэн юм туслах хөлөг. Will. Урд нь бол бид нар жирийн ирээдүй цагийн туслах хөлөг, жирийн өнгөрсөн цагийн туслах хөлөгийн тухай үзчихсэн бол өнөөдөр ийм машин туслах хөлөг үзэж байна. Will гэсэн туслах хөлөг маань уртлын дээр дөө, даас, дид гэсэн туслах хөлөгүүдээс юугаараа онцлогтой вэ гэхээр бүх хэлбэрүүд төр хэрэглэгддэг. Англи хэлний 5 хэлбэр байдаг. Батлах, үгүйсгэх, ерөнхий, ялгах, тусгай. За тэгвэл одоо тэр дөө даас дид нь батлах хэлбэр дээр хэрэглэгддэггүй байсан. Өөрөөр хэлбэл одоо дэлгэрэнгүй хэлбэрт батлах хэлбэр дээр хэрэглэгддэггүй. За тэгвэл одоо жирийн ирээдүй цагийн энэ will гэсэн туслах хөлөг маань бүх хэлбэрүүдэд хэрэглэгдэнэ. За тэгвэл одоо энэ жирийн ирээдүй цагийн дараагийн ойлголт өгч байна. Жирийн ирээдүй цагийн гол цөм болсон томьёо юу вэ? Тэгвэл will гэсэн туслах хөлгөөс үйл өнөр. Өөрөөр хэлбэл will plus verb. Энэ бол жирийн ирээдүй цагийн томьёо. Тэгвэл энэ жирийн ирээдүй цагийн will plus verb гэсэн томьёогоор үссэн өгүүлбэр монгол хэлээр наа гэж хэлэгдэнэ. Наа. Жишээлбэл одоо би маргааш ирнэ гэж хэлвэл I will come tomorrow гэж хэлнэ. Тэр машин барьна гэж хэлвэл he will drive a car гэж хэлнэ. Бид нар уулзнаа гэж хэлээ. Тэгвэл we will meet. Бид нар уулзсан гэж хэлвэл ингэжлэх юм байна. За, жирийн өнгөрсөн цаг дээр бид нар дүрм ярьдаг байсан. Жирийн одоо цаг бол ийм дүрмээр өсдөг, өвлөг араасаа эс төгсгөл залгадаг, зарим тохиолдолд залхахаа үйлчдэг. Жирийн өнгөрсөн цаг дээр бол өвлөг нь хоёр араар үсдэг гэдэг гэх мэтэр дүрмүүдийг бид нар судалж ирсэн бол жирийн ирээдүй цаг дээр үйл өн хоёрдоггүй. Ямар ч тохиолдолд. За тийм учраас одоо энэ бусад цагуудаас ойлгоход илүү их төхөмтэй, илүү их амархан, толгой ирэх нь гайгүй, бодлох нь ховор гэдэг. Гол ерөөсөө цөм болсон энэ томьёогоо мэдээд авчих юм бол ерөөсөө энэ томьёоныхоо тусламжтайгаар өгүүлбэрийг зохиож, өгүүлбэрийг үүсгэж, тэр өгүүлбэрийг ярианд хэрэглэх ийм боломж бүрдэж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл үүлэг араас элдвэнцийн төгсгөл авахгүй, үүлэг нь хорихгүй гэж ингэж ойлгож болно. Тэгэхээр жирийн ирээдүй цаг дээр ямар нэгэн дүрм байдаг юм байна гэдэг. Ингээд ойлгоод авахд болно. За. Тэрний дараа. Одоо бид энэ жирийн ирээдүй цаг өвчсөн өгүүлбэрүүдийг бүгдээ юу вэ? Өгүүлбэр дээр жишээ авч ярилцъя. Жирийн ирээдүй цаг одоо өгүүлбэрт хэрхэн хэрэглэгдэх вэ? Өгүүлбэрт орохдоо яг яаж байрладгийг, хаана ямар үг нь ордгийг гэсэн ийм өгүүлбэрийн байрлалыг бүдэр авчирсан. За ингээд англи хэлэнд 5 хэлбэр байдаг. Хамгийн ихний хэлбэр нь батлах хэлбэр байгаа. Passive form. За тэгвэл батлах хэлбэрт байгаа өгүүлбэр одоо жирийн ирээдүй цаг дээр яаж үүсдэг юм бэ гэдгийг ярилцъя. Эхлээд үйл хийсэн буюу subject орно. Subject-ийн араас auxiliary verb. Дөнгөж сая бидний утсан will гэсэн туслах хөлөг нь орно. Auxiliary verb гэдэг нь туслах хөлөг. За туслах хөлөгийн араас үйл өн орно. Үйл бол ямар нэгэн хувирал авахгүйгээр
орох юм байна. Тэрний араас тусагдхан орж болно. Мөн байц орж болно. За тэгвэл одоо ийм томьёогоор бүтсэн өгүүлбэр нь монгол хэлнэ. Ингэж орчуулагдана. Нагийн даруй зэрэг. Нэг чухал ойлголт юм байна. На. За жишээлбэл тэд нар маргааш 5 цагт ирнэ гэж хэлээ өдрөө. Тэд нар маргааш 5 цагт ирнэ. За ийм өгүүлбэр зохиохын тулд бид нар өгүүлбэрт өгсөн байрлалын томьёогоо ашиглах хэрэгтэй. Day гэдэг нь subject буюу үйл ингэсэн. Тэд нар. За нөгөө томьёон загтсан өгүүлбэрт өгсөн байрлалын томьёоны дагуу мэдээж туслах бүлгэнд орно. За тэгвэл жирийн дэд цаг юмслах бүлэг бол will гэсэн юмслах бүлэг байна. За тэгэхэд одоо үндсэн бүлэг буюу verb нь орж байна. They will come. За ингээд өгүүлбэр бүтчихэ. Тэд нар ирнэ. Тэд нар ирнэ. За тэгвэл одоо 5 цагт жишээлбэл at цагийн өмнө at гэсэн утгыг аваад at 5 o'clock. За одоо маргааш гэсэн байц цаг хугацаа заасан байц гэж орж ирж байна. Маргааш гэдэг англиар tomorrow. За They will come at 5 o'clock tomorrow. Тэд нар маргааш 5 цагт ирнэ гэдэг. Нөгөө наа гэсэн орчуулгаар энэ өгүүлбэр байна. Орчуулагдаж байгаа гэдэг хараад байгаа. За дараач өгүүлбэр. Хоёр дахь хэлбэр буюу үгүйсэх хэлбэр байгаа. Negative form. За тэгвэл энэ эхний хэлбэр батлах хэлбэр дээр өгүүлбэр яаж бүтдэг вэ гэсэн ийм томьёо байсан бол одоо бид үгүйсэх хэлбэрийн томьёог нь гарах гэж байна. Эхлээд үйл хийж орно. Дараа нь туслах бүлэг орно. Тэгээд үгүйсэх өгүүлбэр хийж байгаа учраас туслах өгүүлбэрийн араас not гэсэн ийм үгүйссэн үг орж иж байгаа. За тэрний араас үйл үг орно. Тусагдхан орно. Байц орж байна. За батлах хэлбэрээр юугаар ялгаатай бэ гэхээр зөвхөн not гэсэн үг орснороо өгүүлбэрт өгсөн байрлал дээр not гэсэн үг орснороо л ялгаатай. Бусад өгүүлбэрт өгсөн байрлал өгүүлбэрт орж байгаа үгнүүд маань батлах хэлбэрт байгаа өгүүлбэрт өгсөн үгнүүдтэй яг адилхан гэж ойлгож байна. За тэгвэл энэ хэлбэр маань монгол хэлний юу гэж зөвлөгдөх вэ гэвэл ихгүй гэж зөвлөгдөнө. Ихгүй. За бид нар үүнийг хийхгүй гэж хэлээ. Бид нар үүнийг хийхгүй. За тэгвэл үүлийн эзэн маань бид нар гэдэг англиар we гэж байгаа. Үйл эзэн. За үйл эзнээс туслах бүлэг маань not гэсэн үгтэй орж байгаа. Тэгвэл туслах бүлэг нь will гэсэн үг ба. Will not гэсэн хоёр үг маань үгүйсгэгдээд тэгээд нөгөө contraction буюу төвчсөн хэлбэр болно. Will not хоёр үгүйсгэхээр won't болчихоо. We won't. Одоо хийх гэдэг. Одоо үүний араас үйл үг орох ёстой. Тэгвэл үйл үг нь do гэсэн буюу хийх гэсэн үг орчиж байгаа. We won't do. Тийм ээ? За одоо яг үндсэн үйлбэр гараад ирж байгаа. Орчуулгахдаа бид нар хийхгүй. Өөрөлдөл хийхгүй. Үүсгэж байна. За юуг хийхгүй? Өсөлтөө орчиж байна одоо. Үүнийг бид нар үүнийг хийхгүй гэж хэлвэл we won't do it гэж хэлэх юм байна. Will гэсэн туслах үйлбэраас үйл үг орох юм бол наа гэж хэлэх юм байна. Won't гэсэн буюу одоо товчлсон will-ийн араас not гэсэн үг ороод үйл үг орох юм бол ингэж хэлэх юм байна. Тэгээд харах хэрэгтэй. We won't do it. They won't do it. I won't do it. Тийм ээ. За. Ингээ бүгдээ гурав дахь хэлбэр. Гурав дахь хэлбэр бол general question буюу ерөнхий асуулт гэж байна. Ерөнхий асуулт. За тэгэхээр ерөнхий асуулт гэдэг нь мэдээж туслах үйлбэр эхэлж байгаа асуултыг ерөнхий асуулт гэж хэлнэ. Тэгэхээр өгүүлбэрт өгсөн байрлалын томьёо маань юугаар эхлэх вэ гэхээр мэдээж туслах үйлбэр эхэлнэ. Хооцрог өгүүлбэр эхэлнэ. За тэгвэл туслах үйлбэр араас юу орох вэ? Үйл эзэн, үйл үг, тусагдхуй орж болно, мөн байц гэж орж болно. За тэгээд асуу өгүүлбэр учраас асуулт юм гэдэг. За auxiliary verb plus subject plus verb object plus adverbial modifier question mark. Монголчууд бол
Эхлээд туслах хууль гарах юм. Жирийн ирээдүйн цаг туслах хуулийг мэдээж will гэсэн туслах хууль байгаа гэдэг дээр үзсэн. За will гэсэн туслах хуулийн араас үүлийн эзэн орно. Эзэн бие орно. Эзэн бие араас үйл үг орно. Үйл үгийн араас тусагтхан орж болно. Бас орохгүй ч болно. Энийг одоо бүгд мэдчихэ. Мөн байц орж болно. За өгүүлбэр бол ингэж бүтэх юм. Өгүүлбэр ингэж бүтнэ. За тэгвэл та нар гэсэн үлийг зорсон өгүүлбэр үзье. Та нар энэ өрөөг 2 цагийн дараа цэвэрлэх юм уу гэж асууя бүгдээ. За тэгвэл ерөнхий асуулт учраас тийм. Орчуулга бүгдээ хараадах юм. Яг ерөнхий асуултаар ийм томьёогоор бүтсэн өгүүлбэр монгол хэлний гүйцэж болохгүй гэхээр хуу гэсэн ийм хоёрын зарчуулга. Хүү. Энэ бол орчуулга. За сая өгүүлбэр хэлсэн ба та нар энэ өрөөг 2 цагийн дараа цэвэрлэх юм уу? За тэгвэл юу гэж хэлэх гэхээр мэдээж энэ ерөнхий асуулт учраас туслах өгүүлбэр хэлэх хэрэгтэй. Туслах өгүүлбэр. За тэгвэл will гэсэн туслах өгүүлбэр хэлье. Хаагч руу өгүүлбэр хэлж байгаа. За will гэсэн туслах өгүүлбэраас мэдээж үүлийн эзэн орж байгаа. Та нар гэдэг чинь ороод ирж байгаа. Will you. Энэ та нар гэдэг үгийг тэд нар гэдэг үгтэй их андуурдаг англи хэлнэ. You гэдэг нь та нар гэсэн үг шүү дээ. Гэтэл will they буюу тэд нар гэж хэлэх гэдэг. Тэд нар гэж бичих гэдэг. Тэд нар гэж хэрэглэх гэдэг. Энэ дээр бүгдээ сайн хараа. За үйл үг нь орж иж байгаа. Одоо цэвэрлэх гэсэн үг ч орж байна. Цэвэрлэх гэдгийг clean. Will you clean? За үндсэн өгүүлбэр мань гараад ирж байгаа. Орчуулбал та нар цэвэрлэх үү? Та нар цэвэрлэх үү гэсэн ийм өгүүлбэр орж байгаа. За энэ өрөөг гэдэг одоо object нь энэ өгүүлбэрт энэ өрөө гэсэн ийм өгүүлбэр үг гарч иж байгаа. За тэгвэл энэ өрөө гэвэл энэ нэгдийг these гэж хэлээ та. These өрөө room 2 цагийн дараа гэж орж ирээ. After 2 hours. За ингэж бүтүүлэн гарч ирж байгаа. Уншия. Will you clean this room after 2 hours? Орчуулбал та нар энэ өрөөг 2 цагийн дараа цэвэрлэх юм уу? Буюу цэвэрлэх үү гэсэн юм ерөнхий асуулт гарч иж байгаа. Тэгвэл гол өгүүлбэр энэ өндөр анхаарлаа хандуулах хэрэгтэй. Will you clean? Та цэвэрлэх үү? Та цэвэрлэх үү? За энэ дээр бол үүсдэр we won't do. Бид нар хийхгүй гэж байна. За батлах хэлбэр дээр болохоор they will come. Тэд нар ирнэ гэсэн. Мэн. За will you clean this room after 2 hours? Та нар энэ өрөөг 2 цагийн дараа цэвэрлэх юм уу гэж байна. За ингээд ерөнхий асуулт болсон. Одоо ялгах асуулт руу орох гэж байна. Ялгах асуулт. За ялгах асуулт маань ямар онцлогтой вэ гэхээр хоёр юмыг хооронд нь ялгах зорилгоор асууж байгаа. Тэгээ ялгаж байгаа хоёр үгийнхаа дунд нь ялгаж байгаа хоёр үгийн дунд гэдгийг бас сайн ойлгож авах хэрэгтэй. Ялгаж байгаа хоёр үгийн дунд or гэсэн холбоос үг хэрэглэнэ. Холбоос үг. Conjunction word. За тэгэхээр ялгах асуултан дээр бол энэ түрүүчийн лекцэн дээр түрүүчийн хичээл дээр бид нар ойлгосон байгаа. Өгүүлбэр дэх үгсийн байрлалын томьёо ерөнхий асуултад ерөнхийдөө адилхан. Өөрөөр хэлбэл одоо үүлийн эзнийг асууж байгаа бол subject or subject. Verb or verb, object or object, adverbial modifier or adverbial modifier гэсэн ийм томьёо. Өөрөөр хэлбэл юуг ялгаж байгаа юм гэдгээс хамаарат тэр тухайн ялгаж байгаа үгийнхаа дунд нь о гэсэн холбоос үг тавина. Бусад өгүүлбэр үгсийн байрлалын томьёо бол бусад хэлбэрүүд нь яг адилхан гэж ойлгоно. Жишээлбэл за та ирэх жил сурах юм уу эсвэл ажиллах юм уу гэсэн үг. За нэг дайрлагч. Та ирэх жил сурах уу ажиллах уу? За тэгвэл юу хийх вэ гэвэл will you
study сурах. Study or work. За ингээд үндсэн өгүүлбэр гаргадаг шүү. Will you study or work? Та сурах уу? Эсвэл or гэдэг нь эсвэл ажиллах уу гэж байна. За орчуулгаас адилхан. Ерхий асуулттай адилхан орчуулгад. Хуу. Will you study or work? Одоо ирэх хичээл гэдэг хэрэглэдэг үгтэй хамт хэрэглэгээ. Цаг хугацааг илэрхийлсэн байцах шүү. Next year. За ингээд бүрэн утгатай өгүүлбэр гаргадаг чинь. Та ирэх хичээл сурах уу? Эсвэл ажиллах уу гэж байна. За тэгвэл дахиад нэг өгүүлбэр авчихсан үү? Та англиар ярих юм уу эсвэл орсоор ярих юм уу гэсэн юм. Та англиар ярих уу, орсоор ярих уу? За одоо энэ тохиолдолд энэ өгүүлбэр дээр болоо үйл үгийг ялгацсан байна. Хоёр үйл үгийг ялгаж байгаа учраас үйл үгийнхаа дунд нь о гэсэн холбоос үг тавьчихсан. Одоо бүгд юуг нь ялгаж байгаа юм бэ гэхээр object нь ялгаж байгаа. Object нь тусагдах юм. Юугаар ямар хэлээр ярих гэдэг тийм ээ. За тэгвэл одоо та англиар ярих уу, орсоор ярих уу гэж хэлвэл Will you speak English? Энэ дөр бол object нь ялгаж байна. English, англи хэл, Russian, орс хэл. Та англиар ярих уу эсвэл орсоор ярих уу? Тэгэхээр ялгаж байгаа хоёр үгийнхаа дунд нь о гэсэн холбоос үйл хэрэгжилчихэд болчихсон. Гэтэл бид нар заримдаа монголоор хэлээд Will you speak English or will you speak Russian гэж ингэж буруу хэрэглэх гэдэг. Энэ бол буруу гэдгийг өгшин. Сануулъя. За ингэж цаашгаа да. 5 дахь хэлбэр бидний мэдхээр тусгай асуулт байна. Тусгай асуултыг англиар special question гэж хэлнэ. Special question. За ямар юмыг тусгай асуулт гэж хэлэх вэ гэхээр зүйтэй. Асуух үгээр эхлэж байгаа асуулт болгоныг л тусгай асуулт гэж хэлдэг байна. Тэгэхээр өгүүлбэр маань асуух үгээр эхэлнэ. Асуух үг гэхээр question word. За асуух үгээр араас юу арах вэ? Мэдээж auxiliary verb орно. Туслах болов. За түүний араас subject, verb, object, adverb, modifier. Энэ өгүүлбэр дэх үгсийн байдлын томьёогоо ашиглаад өгүүлбэр зохиох юм бол та зөв бичиж, зөв бодож, зөв ярьдаг, зөв хэрэглэдэг хүмүүс юм. Тэгэхээр эхэл сурч байгаа анхчнаас сурч байгаа хүмүүс маань хамгийн эхлээд анхаарах ёстой зүйл маань тухайн англи хэл дээр байгаа өгүүлбэрүүд яг тэр 5 хэлбэр дээрээ яаж барилаад байгаа юм бэ? Тэгэл эхнээс эхлүүлээд маш сайн ойлгоод зөв өгүүлбэрийг олон удаа хэлэх хэрэгтэй. Үүнийг багш нь хичээл болгон дээр анхааруулж хичээл болгон дээр зөвлөж байгаа шүү. За энийг монголчилж үзээ өдрөө. Монголоор хэлж үзээ. Асуух үг юм. Өөрөөр хэлбэл тусгай асуулт заавал асуух үг эхэлнэ. Асуух үг гэдэг нь одоо нөгөө what, when, where, why, which, who, how long, how many hours, how often гэсэн ийм асуух үг. Асуух үгээр эхэлнэ. За асуух үгний араас туслах үг орчно. Энэ тохиолдолд туслах үг мэдээж will гэсэн туслах үг ба. Яг тэгвэл бид нар жирийн ирээдүйд загварч байгаа учраас. За туслах үгээс үүлийн эзэн ор. Үүлийн эзэн. Үүлийн эзнээс үйл үг орно. Ингээд үндсэн өгүүлбэр гараад ирж байгаа. За тэгээд тусагдхан орж болно. Тэгээд байц орж болно. Тусагдхан орж болно. Байц орж болно. Өмнөх хичээлээр бид нар та хаана ажилладаг вэ гэдэг үзсэн байгаа. Жирийн одоо цаг дээр. Мөн та хаана ажилладаг байсан бэ гэдэг үзсэн байгаа. Энэ бол жирийн өнгөрсөн цаг. За тэгвэл одоо бүгдээ та хаана ажиллах вэ гэсэн өгүүлбэр. Энэ өгүүлбэрт үгсэн байдлын томьёог ашиглаад хийж үзье. Та хаана ажиллах вэ? Хаанууд үг маань асуух үг. Асуух үг учраас өгүүлбэрийг эхлүүлж байна. За дараа нь auxiliary verb буюу туслах үг өрөх хэвээр. За тэгвэл жирийн ирээдүйн цагаан туслах үг нь will гэсэн туслах үг ба. За will-ийн араас юу орж ийнэ гэдэг нь одоо томьёон дээр харагдаж байна. Мэдээж үүлийн эзэн. Та юу гэж орж иж байна. За тэгээд юу орох вэ? Үйл үг орж байна. Work. За та хаана ажиллах вэ? За энэ томьёогоор өгсөн өгүүлбэр монгол хэлний яг юу гэж орчуулдаг вэ гэхээр хээвэ гэж орчуулдаг вэ? Хээвэ. Та юу хийх вэ гэж сууж болно. What will you do? Та хизээ эхлэх юм бэ гэж сууж болно. Тэгвэл when will you begin? За ингээд ийм байж болно. Where will you work? Та хаана ажиллах юм бэ? Та хаана сурах вэ гэж хэлвэл
Where will you study гэдэг нөгөө өгүүлбэр дэх үгнүүдийг солиод маш олон өгүүлбэрүүдийг хэлээд амдаа хөвшүүлээрэ гэж багшнаас зөвлөж байгаа. За мөн жирийн өдөө цаг сурахын тулд бас л үүнийг ууггүй давтаж, ууггүй хичээллэх хэрэгтэй. Тэгвэл таны аманд чинь хөвшин, сэтгхүүд чинь суун, дараа нь хэрэглэхэд илүү хялбар болно. Өгүүлбэрт өгсөн байрлал одоо нөгөө өгүүлбэрийн сандаа та энэ өгүүлбэрийг нэмж байгаа гэсэн үг байна. Тийм учраас маш олон өгүүлбэрүүдийн нэг өгүүлбэрийг зөв сурч аваад тэр өгүүлбэрүүдийн юуруудын солиод, гişүүдийг солиод өгүүлбэрүүдийг хувиргаад өөрийн гэсэн өгүүлбэрүүдийг нэмээд хэлээд ойлгоод давтаад ингэж яваад байгаа хэрэгтэй гэдэг шиг хэлж байна. За та юу хийх вэ? Тэд нар юу хийх вэ гэсэн үгээр бүгд бичүүлсэн. Тэд нар юу хийх юм бэ? За тэгвэл what гэдэг үг чинь орж байна. Яг бол энэ чинь асуух үг чинь. За үүний араас туслах үг орж байна. Will. За тэд нар гэдэг англиар they хийх гэдгийг do. За орчуулбал тэд нар юу хийх вэ гэсэн ийм үг орж байгаа. Тэд нар юу хийх вэ? За мөн тусгай асуулт маань өөр янзаар бас асууж болдог гэдэг өмнөх хичээл дээр өгсөн зааж өгсөн байгаа. Үүлийн эзнийг асуул яах вэ? Тусгай тухайныг асуул яах вэ гэсэн ийм хоёр асуулт мэдээж гарч ирдэг. За үүлийн эзнийг асуусан өгүүлбэрийг бүдрээ асууж үзье. Та нарын хэн чинь одоо эрх зүүн Америк руу, Канада руу явах вэ гэсэн. Та нарын хэн чинь гэвэл англиар which of you. За тэгээд нөгөө туслах үлгч орж байна. Will. За үүл үг нь орж байна. Go to Canada. Эрх зүүн. Next. Саме. За энэ дэр бас л нөгөө туслах үлгэр мань орж байгаа гэдэг бүгдээр хараад аваарай. Өмнөх тэр жирийн өнгөрсөн цаг дээр туслах үлгэр яг энэ үүлийн эзнийг асууж байгаа тохиолдолд байхгүй болчихсон. Шууд нөгөө үүлийн эзний араас үүл үг нь хуурч орж ирсэн. Энэ жирийн ирээдүйн цаг дээр үүл үг нь хуурдаггүй онцлогтой. Тийм учраас will гэсэн туслах үлгэр заавал авч явах юм байна гэж ойлгож байна. За энэ үүлийн эзнээ асуудаг 3 асуулт байгаа. Энийг бас очилно. Та нарын хэн чинь явдаг вэ гэвэл which of you will go? Хэн явах вэ гэвэл who will go? Хэний аав явах юм бэ? Whose dad will go? За ингэж ажиглана. За мөн тусах түүнийг асуул яах вэ? Буюу object асуул яах вэ? Тэд нар ямар хоол идэх юм бэ гэсэн үг дээр. Тэд нар ямар хоол идэх вэ? Тэд нар ямар хоол идэх вэ гэсэн бол which food. За энэ хоёр үг салдаггүй гэдгийг бас ойлгохороо. Яг монгол хэл шиг. Ямар хоол, ямар машин, ямар захиа, ямар өрөө, ямар сонин, ямар ном, ямар өнөртэй ус, тийм ээ? Ямар жуус гэдэг ч юм одоо яг энэ тохиолдолд ерөөсөө which гэдгийг хараас энэ орчно. За тэд нар ямар хоол идэх вэ гэдгийг гүйцэн өгдөрөө. Which food туслах үг нь орлоо. Will тэд нар гэж хэлвэл англиар they. Идэх гэдгийг eat. Which food will they eat? Тэд нар ямар хоол идэх вэ гэсэн ийм утгаар асууж байна. За ингэж ирээдүйн цаг гэсэн цаг маань ерөнхийдөө ингэж гарч ирлээ. Англи хэлний 5 хэлбэр дээр одоо жирийн ирээдүйн цаг маань хэрхэн үүсэх вэ? Монгол хэлний яг яаж орчуулагдах вэ? Өгүүлбэрт өгсөн байрлал нь яг ямар ах вэ гэдэг ийм ойлголтуудыг багш та бүхэнд өглөө. За одоо жирийн ирээдүйн цаг дээр бас нэмж нэг to be going гэсэн хэллэг байдаг. Тэгэхээр одоо бүдрээ to be going гэсэн хэллэг үзэж энэ ямар учиртай хэллэг вэ гэдгийг ойлгоцгоё. To be going to. За to be going to. За энэ to be going to гэсэн хэллэг маань яадаг вэ гэхээр ирээдүйд хийхээр шийдчихсэн, төлөвлөжсөн зүйлийн тухай асуухтаа, ярихдаа, ярилцахдаа хэрэгэлдэг. To be going to гэсэн хэллэг. За тэгвэл энэ жирийн ирээдүйн цаг дээр хэрэгжилсэн сая зааж байсан will гэсэн энэ туслах үйлэг буюу энэ цаг маань одоо ямар тохиолдолд хэрэглэгдэх вэ гэхээр ямар нэгэн зүйлийг төлөвлөөгүй одоо дөнгөж сая хийхээр шийдэж байгаа. Дөнгөж сая одоо тэр тухайн үйлийг хийхээр одоо бодоод
шийдээд тэрийг илэрхийлэх тохиолдолд will гэсэн тусдаа өгүүлбэр хэрэглэгдэнэ. Энд хоёулаа монгол хэлний наа гэж орчуулагдана. Will гэсэн тусдаа өгүүлбэр маань монгол хэлний наа гэж орчуулагдах юм байна. To be going to гэсэн ийм хэллэгтэй өгүүлбэрч монгол хэлний наа гэж орчуулагдана. Гол ялгаа нь хэрэглээ нь юу юм бэ гэдэг багш надад тайлбарлаж өгч байна. Сая ерөнхий юуг нь ойлгоод утгыг мэдээд авчлаа. Жишээлбэл би Канад явна. Би Канад явнаа. Ингээд хүн Канад яваад байна. Ингээд ер нь Канад явах зүгээр юм. Би ерөөсөө ингээд эрх зон ч юм уу, эрх жил ч юм уу. Ер нь Канад явнаа гэж хэлэх юм бол I will go to Canada. Ингэж л одоо. Өөрөлдөл энэ хүн Канад явах шийдвэрийг одоо гаргаж байгаа. За тэгж чад ер нь их сард ч юм уу, эрх жил ч юм уу. За тэгж чад ер нь явандаа гэж хэлэх юм бол өөрөлдөл дөнгөсөө гаргасан шийдвэр гэж ойлгож байна. За тэгвэл дараач өгүүлбэр. Энэ хүн Канад явах шийдвэрээ гаргаад төлөвлөөд тэр бэлдээд ерөөсөө л яг 7 хоногийн дараа ч юм уу, сарын дараа ч юм уу яг Канад явах нь тодорхой болчихсон ийм тохиолдолд юу гэж хэлэх вэ гэхээр I am going to go to Canada. За тэгэхээр харъя. Will гэдэг нь монгол хэлний наа гэж хэлэгдэн гэсэн. To be гэдэг нь энэ to be-гийн хөрөл нь am байна. To be going to гэсэн. Энэ хэллэг маань хоёулаа орчуулгахдаа бол хоёулаа наалгаж хэлэгдэв. Би Канад явна. Би Канад явна. Гол ялгаа нь юу вэ гэхээр энэ хүн Канад явах шийдвэрийг одоо гаргаж байгаа. Урд нь төлөвлөөгүй, урд нь шийдэггүйс. Энэ хүн болохоор Канад явахаар шийдчихсэн, төлөвлөжчихсэн. Канад явхад бүх юм бэлэн болчихсон. Сарын дараа ерөөсөө шууд ямар ч судалгаагаар Канад явна гэсэн ийм тохиолдолд өөрөөсөө шийдсэн зүйлийнхаа тухай ярихдаа, төлөвлөжсөн зүйлийн тухай ярихдаа энийг ингэж хэлдэг байна. За going to гэдэг ярианы хэлнээр ихэвчлэн going to гэдгийг ярианы хэллэгдэр ингэж хэлдэг. Gonna. За Америкийн хэлнээр I'm gonna go to Canada. I'm gonna teach you the future simple tense today. Би өнөөдөр та бүхэн жирийн ирээдүйн заахаар төлөвлөсөн энэ тохиолдолд I'm gonna teach you гэж хэлж байгаа. Магадгүй шийдвэрээ гаргаагүй жирийн ирээдүйн цагийг дараа нь заах гэж байгаад өнөөдөр би өнөөдөр заачаа гэж ингэж шийдвэр гаргаад би та нарт тэгвэл жирийн ирээдүйн цагийг чинь заачаа гэж хэлэх юм бол I will teach you the future simple tense гэж хэлнэ. Яг төлөвлөөд заахаар шийдчихсэн ийм утгыг илэрхийлэхдээ I'm gonna teach you буюу to be going to гэсэн ийм хэллэгийг хэрэглэдэг байна. За тэгэхээр хүмүүс асууад тэр гана гэдэг тэр гана гэдэг чинь ямар очтой юм бэ гэдэг. За тэгвэл гана гэдэг нь ярианы хэлнээр хэрэглэгдэхдээ энэ linking word гэж ярьдаг. Хоёр үг маань хоёлаа нийлж зарим тохиолдолд 3-4 үг нийлээд нэг үг болж хэрэглэгддэг. Манай монгол хэлнээр бас байдаг. Жишээлбэл дуугүй байгаараа гэж хэлдэг, дугаагаараа гэж хэлдэг. Юу гэсэн үг вэ гэж нэг тэгж монгол хүмүүс тэр болгон ярьдаггүй. Ярианы хэлнээр юу гэсэн үг вэ? Юу гэсэн үг вэ? Ингэж хэлнэ. Тэрнээс юу гэсэн үг вэ? Энийг нөгөө товчлоод аваа ижилсэх, ондоошхос гэж байдаг. За энэтэй адилхан ингэж хэрэглэгддэг ярианы хэлнээр ингэж ордог. Тэгэхээр бичгийн хэл ярианы хэл гэсэн юм хоёр хэл байдаг. Тэр хэл маань өөр ингэсэн ялгаатай, хуйлтай, журамтай, тогтцтой, өвөрмөц онцлогтой ийм байдаг бахан. За тэгээ дараа нь linking word гэсэн хичээлүүд бас орох бах. За ингэж жирийн ирээдүйн цаг энэ хүн багшаан төлөвлөсөн зүйл дуусаж байна. Ингэж бүгдээ уламжлал ёсоор асуулт хариултын хэсэг рүү оръё. Та бүхэн өнөөдрийн хичээлээс болон өмнөх заасан хичээлээс ойлгоогүй, асуухыг хүссэн нэмж тодруулах зүйл байвал багш руугаа комент хийрээ. Тэр асуултанд чинь багш нь яг хариулахад бэлэн байна.
За, асуултууд ирсэн байна. Энэ цагийг дахиад нэг хэлж өгөөч гэсэн байна. Ямар гэнэ? Айнтар. За, энийг ойлгохгүй байна. Айнтар. Тайлбарлаад өгөөч гэсэн байна. За, энийг арай өөрөөр юу яаж бичээрэй гэж нэг ойлгохгүй байна. Асуултыг чинь. За, ямар цагийг одоо тайлбарлах гэсэн юм болоо? Тийм байна, багшаа. Асуух өгүүлбэр үү гэж байна. Into. За, асуултуудаа нэлээд ойлгомжтойгоор явуулахгүй бол нэг ганц өгтөр өгчээд явуулж байна. Бас нэг ингээд нэг хэсэгчээс нэг англи нэг хүүхч юм шиг contraction юм шиг нэг тиймэрхүү юм бичээд явуулж байна. Зүгээр тийм байна гэсэн байна. Багшаа гэсэн байна. Асуух өгүүлбэр үү гэж байна. За. Би нэг зүйл ойлгохгүй байна. Баярлалаа, гоё тайлбарлалаа гэж байна. За, тэр ойлгохгүй байгаа зүйлээ өдөр болго унших хэрэгтэй юу гэж байна. Унших бол их чухал та. Өдөр болго унших юм бол одоо таны үгсийн сан нэмэгдэн, нүгэл бут үгсийн байрлалыг хаана яаж орж ийнэ гэдгийг та мэдээж ойлгож авна. За, тэгээд одоо мэдээж одоо нөгөө унших хурд чинь нэмэгдэн, тухайн одоо дүрмээ та баттгах нь унших бол нөгөө унших, бичих, ярих, сонсгосон дөрвөн чадварын чинь нэг шүү дээ. Тийм учраас унших зүйлээ бол сайн уншиж явах хэрэгтэй. За, асуултуудаа ирүүлээд орох хүмүүс. Энэ цагийг дахиад нэг хэлээд өгөөч. Асуух өгүүлбэрөө гэж байна. Би дараа жил Англи явнаа. Сайн одоо юу гэсэн юм бол доо. Ер нь дараа жил Англи явнаа. I will go to England next year. Энийг одоо орчуулах юмс зэрэг гэж байна. За, Бямбатар гэдэг хүн асуултаа их ойлгомжтой явуулаарай. За, асуулт өнөөдрийн хичээл маань ер нь асуулт том бага байлаа. Тэгэхээр ингээд энэ хүргээд хичээлээ бүгдээ дуусгая. Ингээд та бүхэн сайхан шинэлээрээ одоо эх 7 хоногийн баасан гарагт цагаан сарын дараа бүгдээ иргэн уулзцгаая. Эх 7 хоногт бүгдээ энгийн бүлгийн 3 цагийг давтаж, ярилцаж, ойлгоогүй байгаа зүйлсээ ойлголцох учраас та бүхэн юугаа комментээ сайн бичээрэй, асуух зүйлээ сайн явуулаарай гэдэг чинь хүсээд энэ удаагийн нэвтрүүлгийг энэ хүргээд өндөрлөж байна. Дараагийн хичээл хүртэл баярлалаа.